За яг зөв юм гэж байна. Өнөөдөр хавчлаг өдөр энэ хүү зөвлөлтөд тоглоомын төлбөр нь иш орж үтгэв. За энэ ор байна. Вай. За өөр газрын дугаар айли. За энэ эрдэм шинжилгээний газар юм хааш. Гоё тий. Энэ нэг нэг дотомото шиг юм аа. Ва. Энэ то бэби цари дээр шүү дээ. Шоон. Sorry show. I'm sorry. Very good. Okay. Тэгээ бүгд тэ тулаанд орохын тулд ийш ордог баа. Энэ шат. За ингээ газрын зургаар аялж болно. Энэ ярда. Тэгээ бүгд тэр нь ямар чухал дайсан учир хуул гэж бодож байна. Энэ хөөс юм. Ваа. Нэг ич бэм өгч юм. Наа чамаа гална. Баялаар хулган. Анхны ээлжинд хулган над дүгэн инэ. Оо шит. Вау, энэ хата. Коко. Ална, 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 ална. Өрөөдөр та нар. Яс овоо энэ та нар. Бэндүүд. Оо, бэндүүд бэ. Түр зод иш. Аш. Түр а болгоо иш. А гэж ойрлж чинь зод иш. Аш. Тэн ханха. Ханха 9 шидийн газар уу? Дээш оръё. Гой гой юм шиг байна. Гой гой юм шиг юм байх шиг байна. Задан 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 чи яах гэдэг юм? Йоо, юу хч юу надаа? За өргөслүүлээд явцгаая. Oh shit. За ингээд өнөөдрийнхөө эпизодыг дуусгая. Гэштэ. Үснүүдийг ухаж үзнэ. Муу үснүүд та нар хаана? Ухнаа ч. Та дуус муус ахгүй. За дараачиг үлээв шилжчих гэсэн шүү. Нэр нь мэдээг юм. За юм юу? What's up? Аланда чмо яагаад байгаа юм бэ муу уулган юу вэ юу хуулганы сүүл яваад байгаа юм бэ аа дарга зарим нь папа, зарим нь мама. Ло энэ та. Э, түрүүний юм дээр зогсож болохгүй юм шиг хүмүүсээ. Хүчтэй. Үр. Бурак. Зарим нь папа, зарим нь мама. Оо я химбэ. Я химбэ. За тэгээ бүгд тэ 10 минутын дараа арай ч оллоо. Йой. What the fuck? What is this sir? Cool guys. А, зарим нь мама, зарим нь папа.
German Mama, German Papa. Oh, okay. Zeit, Zeit, not das Holz, not das Abitä, noch ein Petit Gott war. Alle Schuhe, alle Schuhe, alle Schuhe, alle Schuhe, alle Schuhe. Joi. Na, Papa, oh Gott. Das sind Tauern, Dobrik. Dann liegt es gut, das Holz. Oh shit. Motherfucker, motherfucker. German Papa, German Mama. За энэ тогтом ингээд тоглоод тагтсан амар болдог юм байна. I got an idea, motherfucker. Ямар? Oh shit. Oh my god. Тэр бүхсээрээд үндэл залах чинь. Дургуурч. Одоо танаа нам барахгүй зөө. Бүх өснүүд чинь зад нэргэндээ. Юу вэ үзүүл? Надаа өгөөд. Сүнстэр чи юм байна уу? Наа хоос чин тэгээ байжсан байгаа зүтэй. Одоо дамал. Чихчих жоох хөөгч тий. За би буцаа ороод ирсэн байна. What the fuck? Зотондоо чамаг. Зарим нь баба, зарим нь мама. Нийт юм алдааг үзээ юу? Чи яхаа? Аа, shit. Вау. Бүгдээрээ хойгоо өмссөн байна. Тэгээ бүгдээрээ сэлгэлтэй байгаа маа. Та энэ доош яа. Ваая. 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 Чит та ямар ава. Та бацсан бай. Тэгээ. Эшээ. Эшээ. Эмээ нэгчлөө. Бүгдээрээ хүрээ төрсөн байна. Дараа чи гацлах хоёо цай. Энд байсан баха. Одоо энэ хаалгалыг уцгаая. Оо энэ хаалга шүү. Оо shit. Зада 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 зүгээр задаад үгүй. Та нарыг зүгээр задаад үгүй заяа. Та нар. Оо shit. Oh my god. Миний алдартай хувийг хүрээд ирчи яагаад? Ягаад чи миний хувийг авч байгаа юм? Алдаа ч юм уу? Чи юм бэ ч юм уу? Ч юм уу одоо хээ? Алиш юм одоо. Юу юм чи? Зодо шүү. Мо папа хулгаа. Жоох хөвчих тий. Зарим нь папа, зарим нь ма. Тих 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 тин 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 зарим нь папа, зарим нь мама. Зарим нь соло. Эм хэрэгтэй ой. Ургуугш
Нэр та ташуураар зодж байна. Хүний арай гэсэн юм юм одд юм л. Яа. Ош. Шэт мо. Бухсны. За дахиад ороодсан маань үгүй саналаа. Хур хала хала ёо. Хала хала ёо. Та надад ямар хамаатай. Яг гэдэг нь надад. Аа, энэ танад ямар хамаатай бэ? Намаа идэж яах гэдэг юм? Би та нарыг ер нь юу юм? Боолцдаг ч юм уу хаашийн? Яаж таан та нар одоо? Чи яах гэдэг юм бэ? Үгүй илцгээ хийгээ наана байгаад идэх та нар. Аа, яах гэдэг юм? Яах гэдэг юм? Надад яах гэдэг нь надад ястай юм амттай юу? Дургуу үрчлээ юм уу? Бүснүүдээс. Юуий та нар юу? Задаа шүү. Кингот. Зарим папа зарим зарим мама надад өгрөөд. Задандаа. Татаа гэж юу гэдэг үзүүлээд хөөе. Чүү одоо хий. Оо бүр таарцнаа чи. Зарим нь папа, зарим нь мама надаа хүрээд төр. Зарим нь папа, зарим нь мама надаа хүрээд төр. Зарим нь папа, зарим нь мама минь хүрээд төр. Чи зарим папа зарим мама үстэй. Үсэн илэнцгээ хийдэн. Энэ үе. Энэ үе. Махарал. Ааш. Тутаарай. Зарим папа зарим мама. Яй. Эрэг зү гарч ирлээ. Бүр алах нэ энэ. Яа. Яй. Алж яна юм байна. Эмэ бая. Эмэ хит. Цус хэрэгтэй. Бүхшийн цус цаа. Цус. Хөө. Ёй. Тэнд хөдөлчихөөц. Метрал шүү дээ. Тэ зоорт болц. За баярлаа. Юм хөдөлт юм аа те. Хөөе. Шулмаа, чи аим хөдөлтөх үү? Гэтэ нэ яна ачаа хурдан армруудаа зарсан болж би титүс зодолж өгснөс чам зодолж өгсөн дээр бант миний армар хаана юм бант Ой, тас. Тата тийм өнөөдөр хавчтай тус энэ удаа амар бүгэн байлаа. Энэ одоо 15 секунд 15 минутын хугацаа. Тэгээ уучлаарай. Комсом